Гадаа ч гоё юм шүү. Харин тийм ээ. Өнөөдөр гоё өдөр байна те. Оо, тийм ээ, тийм ээ. Пөөй. Өнөөдөр ямар өдөр билээ? Бороотой өдөр. Ой, хараа ой. Оо, биш ээ. Үүлтэй өдөр. Ой. Хөөй, чи мартчихсан юм уу? Би юу гэж мартчихъя. Яа, тийм билүү дээ те арай. Өнөөдөр чи бид хоёрын хувьд чухал өдөр штэ. Чухал аа. Пүү! Машины лизинг төлөх өдөр юм биш те? Ой, хараа ой. Ой. Гүйлүү. Аа, байрны лизинг төлөх өдөр юм биш те. Ой, хараа. Оо, гайтай юм бэ. Зам дээр ухруулаад. Үүдгүй амьтан. Яаж ийм чухал өдрийг мартаж чаддаг байна? Хөө яасан байх юм бэ? Зүгээр үү? Зайл! Чичүү та нар угаасаа бүгд адилхан биз дээ. Аюул чи ч мартсан л байгаа. Би юу? Би юу мартлаа? Энэ дүүгээр салгаагүй шүү дээ. Зээш. Хараа ямар хөөрхөн юм бэ? Чи ямар романтик юм бэ? Йоо, хараа би чамайг мартсан л гэж бодсон. Ямар хөөрхөн юм бэ үргэлжлээ. Харин юу гэж ийм чухал өдрийг мартах вэ? Өнөөдөр чинь бид хоёрын хос оймс авсан анхны өдөр шүү дээ. Э? А за, тоглосон юм а, тоглосон. Өнөөдөр чинь чи бид хоёрын танилцсан өдөр шүү дээ. Йоо, тийм л гэж. Харин чамд вайн хундагалаад хөө. Тэгэл та. За. Хараа Ламари гэд вайн ороод ирэхэд манай муу ширээ дүүрэл явчихж байгаас. Францын Бордо бүсийн усан үзмийн онцгой чанар. 5 метр хүн тансаглал. Ламари. Хайртай шүү. Гайхалтай. Ёстой гоё. За, арай одоо өөрөөр харин нөгөө кинон дээр харсан юм ал өөрөөр болохгүй сандраа. Гэхдээ энэ Ламар ёстой гоё амттай вайн юм тий. Одоо хутгас сэрэ хоёрын байран зөв тийм юу ч мэддэггүй маа л шүү дээ. Хэн тавьсан? Яа, ямар хөвгөлтэй. Чи баг та. Үгүй хайраа. Хоол чинь яасан юм? Уг нь цагийн өмнө л хоолоо захиалсан яг ирэхгүй байна. Харих нь хоол энэ ч гэж юу баг та. Харин хоол захиалсан.